зарим төргийн хэмсэгчтэй ам нэвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид улс төрийн шинжилгээ ухааны доктор, хүмүүлийн их сургуулийн профессор Улан Баяртай уулзч ярилцж байна. Тэгэхээр сүүлийн үед одоо дэлхийн нийтийн анхаарлыг татж байгаа асуудал бол яг харахгүй Казахстан улсад үүссэн эмх самбраагүй байдал, түүнээс үүдэлтэй ер нь энэ улсын тусгаар тогтнолын асуудал бусад улс орнуудын бүс нутгийн орнуудын анхаарлыг татж байна л да. Хамгийн сүүлийн үеийн мэдээлэл ер нь танд ямар мэдээлэл байна? Тэгэхээр бид нар бол энэ болсон үйл явдлын анхдагч их шалтгааныг бол бүгд мэдчихэж байгаа. За шалтгаан юм уу, шалтгач гэх юм уу. За энэ бол ерөнхийдөө энэ яг уу ахуйн хэрэглээний шингэрүүлсэн хийн төвчний үнийг хоёр дахин нэмсэнтэй холбогдуулж хүмүүс бүл бухимдлаа илэрхийлсэнтэй. Гэтэл өөрө Казахстан бол байгалийн хий, газрын тосны маш их баялагтай. Энэ бол Каспийн тэнгисээс бол гарч ирж байгаа асар том баялаг гэж байгаа байхгүй юу. А гэтэл яг ийм үед бол жишээ нь шингэрүүлсэн ахуйн хэрэглээний хий бол хоёр дахин нэмэгдэж байгаа. Тэгэхээр ийм байдлууд нь бол нөгөө ихэнхтэй бухимдалтай тэгээд энэ 20 цагийн тэглэмтэй ийм үед гараад ирэнгүүт нэлийн хурц гарч ирж байгаа юм даа. Тэгэхээр энэ үед нөгөө жагсаал цуглаа хийжсэн эдийн засгийн шин чанартай жагсаал цуглаа хийсэн хүмүүсүүд ихний элчинд бол нэлээд олон хүнийг бол саатулсан байна. Тэгээд ингээд саатуулаад нөгөө төлөв чинь бол баг дөрөвдөгч юм уу тавд өдөр суллсан байхад маш их том эсэргүүцэлтэй эмх замраг байдал болж хувирсан. Тэгээд энэ хүмүүсүүд бол мөн байр суурийг илэрхийлж бид нар бол эхлээд зөвхөн эдийн засгийн шин чанартай ийм асуудал тавьчихсан. Гэтэл бидний энэ одоо шаардлагыг бол тодорхой хүчин бол одоо өөрөөр хэлбэл өөрсдийн эрх ашигт одоо зориулсан нэлийн одоо өөр тийш чиглүүлсэн гэсэн ийм тайлбаруудыг бол гаргаж ирж байгаа юм л да. Казахстанны ерөнхийлөгч бол одоо энэ асуудлыг бол террористүүдийн хийсэн одоо үйл ажиллагаа гэж тодорхойлоод байгаа шүү дээ. Тэгтэл одоо нөгөө талаасаа бол энэ ард иргэдийн одоо бухимдсан эсэргүүцэл байсан. А тэрэн дээр бас магадгүй эрх мэдэл булаацалдсан тэр дотоод одоо урвагчдын одоо тохирлт байсан гэдэг ийм бас асуудал яригдаад байна. Такай болон мэддэгдээ ерөнхийдөө 20 мянган бандит өөрөөр хэлбэл зэвсэг бүлэгдэл дээрэмчид. За тэгээд цаашдаа бол энэ одоо террористууд бол өөрөөр хэлбэл энэ 20 мянган ийм одоо үйл явцыг бол үдэрч яах гээд ингэж хэлсэн. А гэтэл тэр байгууллагад эхлээд тэр өмнө самбарч очих нь бол яг хинтээгээ хилцэрт ор ихлээр үдэрч байгаа хүн байдгүй сүрэн хүчин байдгүй байсан. А гэтэл одоо бол юу гэж нөхөл тэр BTA буюу банк Түрэн Алим гэж одоо энэ банкны эзэн байсан. Өөрөөр хэлбэл Мухтар Ализов гэж энэ Америкт гарцсан. Энэ бол дээр үед бас нэгэн их баян тарган энэ банкны сүлд бол 2014 онд бол нэгэмжилсэн юм байна. Тэгээд энэ бол өөрийн сөрөг хүчний удирдахч гээд. Тэгээд одоо энэ хөдөлгөөнийг бол удирдах юм шиг ийм одоо мэдээлэл хийж эхэлж байгаа юм л да. Өөрөөр хэлбэл бүтэн сая өцөгдрөөс. За нөгөө нэг зүйл бол яг одоо энэ сая бол 3 хоногийн өмнө бол Казахстаны улсыг аюулгүй хамгаалах хорооны дарга байсан одоо хүнийг бол баривчллаа. За баривчласнаас гадна бол яг энэний нэгдүгээр орлогч нь бол одоо Нурсултан Назарбаевын одоо төрсэн хамгийн бага дүүгийнх нь хүүхэд нь бол энэ улсыг аюулгүй хамгаалах хорооны чинь нэгдүгээр орлогч дарга байсан биз дээ. За тэгээ энэ бол бас баригдчихлаа. Ялангуяа Лондон төвдөө Төв Азийн судалгааны институцийн стратегийн шинжилчийн их сонирхолтой ярилцлага гарсан байлаа. Өөрөөр хэлбэл Нурсултан Назарбаевын хамгийн ойр тойрон хүрээлэгсэд тэргүүтэн хүмүүсүүд бол өөрсдийн төлөвийн хүмүүсүүдийг л жагсаалт шургалан оруулад ингээд эмх замраагүй байдал бий болгохсон магадлал бол маш өндөр байна гэсэн ийм юмнуудын тайлбар гарч ирж байна л да. Тэгээ энэтэй холбоотойгоор бол тэр ер нь бол Назарбаевыг хамгийн ойр тойролсон хүмүүсүүдийг бол бүрэн шатаралтайгаар бол цэвэрлж эхэлж байна. Таны саяны тайлбараас нэг юм ойлгомжгүй асуулт үүсэл нь юу гэхээр Токаев бол Назарбаевын одоо цэвэр өөрийнх нь одоо заламжлагч гэж тодорхойлогдоод байгаа. Тэгтэл яхад одоо Токаевын эсрэг одоо ийм хөдөлгөөнийг удирдсан хүмүүс нь Назарбаевын талын хүмүүс болж ховруваа юм чи. Ойлгомжтой. Энэ бол яг хавтад зөрчил байсан гэсэн үг үү тэгэхээр? Ер нь бол одоо барууны CNN төр бол мэддэгтэй тэгэлээ шүү дээ. Энэ бол эрх мэдлийн тэмцэл маш шивн тэмцэл болж хувирж байна гэж ингэж одоо сая бол хагасааны орой нүсгэлд CNN, Fox News төр бол тэмдэглэж байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр бол өөрөөр хэлбэл ер нь бол 2020 оны сүүлээс бол Токаев бол ерөнхийдөө айжим улсын шинжилгээ хийж эхэлжсэн юм байна. За энэ шинжилтүүд бол ялангуяа одоо Нурсултан Назарбаевын талын хамгийн ойр үрэлцдэг бол
хүндэх ийм шинж тэмдэгүүд ер нь бол маш тодорхой болж ирсэн юм байна шүү дээ. Огцруулах уу? Тийм. За нөгөө нэг зүйл нь бол нур султай Назарбаевыг таванд нь огцруулчихлаар бол нөгөө тэдний талын хүмүүсийн эрх мэдэл байр суурь бол аяндаа бол ганхад хэлж байгаа байхгүй юу? Ааха. Ийм учраас бол энэ бол ерөнхийдөө эрх мэдлийн төлөөх тэмцэл байсан гэж ингэж тэмдэглэж байна. А энэ бол 19 оны үндсэн хуулийн өөрчлөлтөөр нур султай Назарбаев бол бүх насаараа үндэсний эрх хүн зөвлөлийн тэргүүнээр болсон юм шийдвэр гарцсан байсан байхгүй юу? Тэгээ энэ өөрөөр хэлбэл шийдрийг бол хүчин голгол ингээл өөр юм мэдээлэл авчихсан шүү дээ. Ингэснээр өөрөөр хэлбэл арми оо зэвсэгчний командлагч ирэх мэдлэр өөрөөр хэлбэл армиг удирдах гол гол оо эсгүүдд бол цэрэг оруулах, онц байдал зарлах ийм оо бүрэн хэрэгжиж эхэлж байна. А нөгөө нэг зүйл бол яг уу ерөнхийдөө энэ ойрох дорнодод бол энэ исламын улс бүлэглэл. Эднэрийн оо үлдэгдлүүд бол ер нь хамгийн гол байлшг бүс нутгаар бол ерөнхийдөө бол Төв Аз гэж угаасаа гэж ярьж ирсэн. За энэ дээр бол Тажикстан, Туркменстан, Казахстан, Узбекистан гэдэг Төв Азийн станудад бол төвлөрч ийн гэж ингэжсэн л да. Тэгэхээр яг ийм үйл явц бол ерөнхийдөө бол маш тодорхой ажиглагдлаа. За тухайл бол одоо өчигдөр бол Мир 24 телевизээр бол жишээлх юм бол Киргизэс бол маш олон хүмүүсүүдийг бол хөлсөөр бол энэ жагсаалд оролцуулсан тухай ярилцлага гарч ирсэн. Нэг хүнд $200. За ер нь бол $200 ос бол $300 одоо яаж яасан. Маш ажилтгүй хүмүүсүүд. Тийм учраас сая бол энэ одоо энэ хамтын аюулгүй байдлын гэрээний зэргүүд бол орж ирлээ шүү дээ. 30,000 нь бол Оросын холбооны улс. За 500 нь бол Белорус, 300 Тажикстан. За тэгээд бол 70 нь бол Армян. За тэгээ Киргиз бол нэг 150 зэрэг ингээд орж ирдэг. Одоо эсрэгтэйгийн том том объектууд юуны өмнө бол одоо нисконгоцны буудал, за төрийн байгууллагууд, за гадаадын томхон хөрөнгө оруулалттай компаниудын өмч хөрөнгө, Байконурын нисконг сансрын одоо буудал гээд энэ гол за тэгээ дээр нь бол нэг хэсэг нь бол өөрөөр хэлбэл Киргиз, Казахстан хоёрын хил дээр одоо хамгаалтанд гарч штт. Ингээд бүх хүмүүсүүдийг бол өөрөөр хэлбэл одоо маш нарийн шалгаж эхэллээ. Тэгэхээр Киргизэс бол маш их хүмүүсүүд бол бас энэ жагсаалт цуглаанд бол хөлсөөр орж ирсэн. За тэгээ Киргизээр дамжаад ойрох дорндоос Афганистанд ч одоо хүмүүсүүд орж ирсэн байх боломжтой гэсэн ийм одоо дүгнэлтүүд гарч ирж байгаа юм л даа. Тэгэхээр одоо энэ одоо ийм их замбараагүй байдал үүсгэх гэрн анханасаа төлөвлөж нэтэ удаан хугацаанд ер нь зохион байгуулалтаагаар бэлдсэн болч тарах гэдэг тийм үү. Хөрш зэрэгэлдээ стан усуудаас ер нь бас ингээд хөлсөөр ингээд жагсагч өмнө дэгдэгчдик одоо авчирхад бэлтгээд тэр яг иргэдийн жагсаалт бухимдлыг яг хүлээжсэн болч тарах гэдэг үү гэж хараад. Ер нь бол яг энэ тэмдэглэж байгаагаар бол одоо маш сайн хамгаалттай байсан Алматыгийн олон улсын нисконгоцны бүдл маш амархан эзлэгдсэн. Хамгийн тэр бусад төрийн байгууллагууд бол маш амархан эзлэгдсэн. Энэ бол урдаас одоо зохион байгуулалттай төлөвлөгдсөн террорист бүлэглэлүүд, дээрмийн бүлэглэлүүд бол энийг бол эртнээс зохион байгуулалттай бэлтгсэн тодорхой төлөвлөгөөтэй санхүүжилттэй байсан гэсэн ийм мэдээллийг бол төрийн тэргүүн хийж ийн л да. Тэр олон улсын диск буудлыг одоо эзлэхэд дээрээс өгсөн тушаалаар одоо тэр аюулгүй байдлыг хангадаг хамгаалагчт нь одоо ингээд эсэргүүцэл үзүүлээгүй гэж. Ер нь бол тэр тухайн үед бол ер нь хууль сахиулах маш олон байгууллагууд бол нөгөө талдаа бол харин орчих юм бэ. Ягаад цагдаа цэргийнхэн тийм амархан одоо жагсагчдын талд орчих уу гэдэг нь бас ойлгомжгүй байна. Ер нь бол яг энэ олон жил бол энэ нэг хүнийг дахин шүтэх Назарбаевын дэглэмд бол дургуцчихсан тэр бүхэнд бол гарч ирж байгаа байхгүй. Тэр нь бол өөрөөр хэлбэл бас энэ хууль сахиулах байгууллагын олон хүмүүс бас нөгөө талд өөрөөр хэлбэл олон нийтийн талд шилжих юм үнцэл болсон байх магадaltaй байсан гэж ингэж ярьж байгаа. А тэгэхэд сүултээ бол энэ бол яг эмх замраагүй байдал болоод төвсөн. Тэгэхээр Токаев бол анхны өдөр мэдээлэл хийхдээ л ер нь одоо энэ ард иргэдийн эсэргүүцлийг ер нь их эсэргүүцэд байх шаардлагагүй гэдэг бас хууль хүчний байгууллагынхантаа бас уриалаад байх шиг үлсэн шүү дээ. За энэ бол яг уриалаад тэгээд дээр нь бол одоо өөрөөр хэлбэл ахынхын хэрэглээний хоёр дахин өссөн тэр үнийн дүнг бол буцаагаад бол хэмнэлд нь оруулаад ингээ яриа хэлцээ хийх гэхлээр тэр хөдөлгөөний чи удирж байгаа удирдахчд байхгүй сүр хүчин гэхлээр сүр хүчнийх нь удирдахч нь байхгүй ийм байдалтай эмх замраагүй байдал үүсэж ирсэн л дээ. Тэгээд энэ бол сүулдэ бол үнэхээр анаарх дээрэм тонуул аллах хүчирхийлэл болоод
ингээ гараад ирлээ л дээ. Тэгэхээр яагаад 20 мянган дээрэмчин гэж юм тоо гарч ирсэн болоо? Энэ магадгүй тэр хөрш усуудаас хөлсөр авч ирсэн тэр жагсагчд одоо ийм 20 мянга байсан юм уу? Эсвэл дотроосоо бас тэр одоо юу гэдгийг одоо таны төрөний хэлдэг лалын одоо чиглэлийн тийм бүлэглэлүүд бас байсан юм уу? За яг хуу одоо жишээлх юм бол тэр 1994-97 онд ерөнхий сайдаар ажиллаж исэн хүний ярилцлага энэ төр бол эрх мэдлийн төлөө тэмцэл. За тэгээд дээр нь бол тэр улсыг аюулаас хамгаалах хорооныхан өөрсдийнхөө туршилтуудыг бол иргэдийн одоо жагсаалт цуглаанд бол шургуулад өөрөөр хэлбэл энийг бол эмх замраг болох магадлал бол маш өндөр байлаа. Ийм амархан ийм одоо юу болох бол үндэслэл байхгүйсэн. Сүүлийн 30 жилд бол зөндөө жагсаалт цуглаан болоод нам тайван өнгөрч исэн. Тэгэхээр энэ бол яг энэ эрх мэдлийн гэдэг ийм юмнуудыг бол их олон судалгааны байгууллагуудах хэлээд байгаа. А ерөнхийдөө бол маш их том хохирол гарсан байна. Өөрөөр хэлбэл энэ одоо үндсэндээ 90 тэрбум тенге гэж энэ 225 сая доллар гэдэг чинь монголоор бол 625 тэрбум төгрөгийн одоо хохирол маш их хохирол гарсан байна л да. Ер нь зэвсэг ийм худалдааны 6 том одоо дэлгүүр бол энэ эмх замрааг байдал үүсгэсэн хүмүүс бол өөрийн гарт орсон байж байгаа байхгүй маш их хэмжээнд зэвсэг. Тухайн үед одоо ингээд хүмүүс одоо винто буу энэ тархаад исэн тэр дэлгүүрүүдийн дэлгүүрүүдээс байсан байгаа юм. А нөгөө талаар бол тэр зэвсгийн одоо маркууд нь бол сүүлийн одоо энэ хяналт шалгалтаар бол жишээ нь тэр дэлгүүрт зарагдаагүй буунууд гарч ирж байгаа. А тэгэхээр гаднаас олсон одоо хил давж орж ирсэн байх магадлал өндөр байна гэсэн үг л дээ. Тэгээ одоо бол яг хууль сахиулга байх болох маш нарийн шинжилжийн одоо тэр хамтын аюулгүй байгууллагын улс орнуудын цэргүүд одоо ороод ингээд 4000 орчим цэрэг орсон байна гэж байна шүү дээ. Тэгэхээр яг одоо энхийг сахиулах ажиллагаа ер нь ямар төвшөнд явна? Эсвэл одоо энэ магадгүй энэ Украины араас орчих вэ гэсэн ийм бас болгоомжлол байна л дээ. Одоо ер нь бол 2003 онд энэ Ташкентийн пакт гэдгээр хүчин төрөлдүүлсэн энэ хамтын аюулгүй гэрээний гэрээч нь бол анхандаа бол зүйл толгойд улсын бүрэн төлөвлөгөөнд байгаа энэ 5 улс байсан шүү дээ гишүүн. Энэ орнуудад одоо НАТО-гийн гишүүн орнууд юм уу Америк ийм гадны халдлах үйлдэл аюулгүй байдлыг хамгаалах ийм л одоо байгуулга байх байхгүй. Гэхдээ энэ чинь дотоодын өмнө самуу шүү дээ. Тэгэхээр энэ бол өөрөөр хэлбэл юу вэ нөхлөөр энэ бол дотоод явх байсан. Харин тийм. Тэгвэл энэ бол гадны одоо тэр террорист байгуулал гадны дээрмийн бүлгүүд гэдгээр энэ асуудлыг зөвдөгч байгаа байхгүй. Яг хуу анх удаа бол сая бол энэ Казахстаны ерөнхийлөгчийн одоо хүсэл дээр анх удаа инхийг сахиулах гэдэг ийм томьёолоор стратегийн томоохон объектуудыг хамгаалтанд авах. Өөрөөр хэлбэл зэвсэг мөрөлдөнд бол оролцохгүй. Тэгэхээр хууль сахиулах ийм чиг үүрэгтэй орж ирж байгаа гэж ингэж л тэмдэглэж байгаа. Зөв энийг бол одоо ингээд гадуур тарж байгаа бичлэгээр бол одоо ингээд жирийн иргэд маш олноороо бод ингээд одоо мэрэгэн буучтын одоо суманд оногдож насварсан байна л да. Тэгээд ер нь тэр гудамжинд бас ингээд буудалцсан болж байгаа. Тэгэхээр тэр цэргүүд одоо иргэдтэй буудалцсаж байгаа тэр цэргүүд маань гадных биш тэр дотоодын цэргүүд болсон байсан биш таарч байна уу? Өөрөөр хэлбэл Такаев бол шийдвэр өгсөн шүү дээ. Өөрөөр хэлбэл алан хэдэгчдийн хэсэг дээр бол ямар ч асуудалгүй буудах тушаал өгсөн гэж байгаа шүү дээ. Анхаарахгүйгээр буудна гэдэг. За энийг бол яг хуу барууны одоо хүний эрхийн байгууллагууд энийгээ бол татгалзах хэрэгтэй. Энэ бол байж болохгүй гэдэг ийм зүйл ярьсан. За тэгвэл одоо бол яг энэ шийдвэрээс бол ерөнхийдөө би татгалзсан байгаа болов уу гэж боддог. Токаев уу? Тэг Токаев. А тэгэд дотоодын цэргээ биш цэргээр зохицуулчих асуудлыг яагаад заавал гаднаас тэр одоо зэвсэг хүчнийг оруулж ирэх ийм одоо нөхцөлийг ерөнхийдөө өөрөө дэмжиждэг вэ? Энэ бол ер нь бол одоо Токаевын хүсэлтээр гэж байгаа шүү дээ. Тэгээ энэ бол Казахстан улсын өөрөөр хэлбэл Казахстан улс бол өөрөө хэлбэл ерөнхийлөгч засгэлтэй улс. Тийм учраас энэ хүсэлтийн дагуу гэж байгаа байхгүй юу? Тэгээ энэ чинь бол өөрөө Путинтэй одоо уцаар ярьлаа. Сая бол хамгийн сүүлд бол одоо хагасанд бол Путинтэй яриад одоо байдал их намж чинь гэд одоо нэг л эдгээр ч одоо ингээл юм болов ингээл Путинтэй л одоо ярьдаг. Нэг одоо нэг ингээ хөндлөнгөс харгалзаар нэг тийм ахтайгаа яриад байгаа юм шиг л ийм л дүр зуур харагдаад байна. Тэгэхээр та түр үйллээ шүү дээ. Одоо энэ эрх мэдлийн төлөөх дотоод зөрчил бас энэ дээр нь бас улам дэвэргэж өгч лөө гэж тийм үү. Тэгэхээр Назарбаев, Токаев талынхан хоорондоо ингээд ямар нэгэн хэмжээгээр ер нь хизээд тесрэхэд бэлэн ийм зөрчил одоо хүчний цаана байсан л байж таарла тийм үү. Тэгэхээр Токаев бол яа харахгүй 2019 онд бол Нурсултан Назарбаевын томилгоогоор бол
ерөнхийлөгч болсон шүү дээ. Тэгэхээр дараа нь бол удалгүй бүх нийтийн санал хураалтаар ерөнхийлөгчөөр захин сонгогдсон. Тийм учраас бол Токаев бол яах аргагүй бол Нурсултан Назарбаевын талын хүн байсан. Харин тийм. За тийм байсан. Одоо бол тэр үеийн хэл бол одоо Астана хотын чинь бол Нурсултан гэдэг нэрээр одоо өөрчлөх ин сандыг чинь бол Токаев өөрө гаргасан шүү дээ. Тэгэхээр одоо бол ямар сандууд гарч ирэв гэхээр одоо бол энэ одоо Астанаг бол өөрөх нь хуучин нэрэнд оруулах юм сандууд гараад эхэлж байна. За одоо бол Нурсултан Назарбаев бол ямар ч усэн Казахстанд байгаа болтой. За Александр Лукашенко. За тэр бол тиймэрхүү бол хардлагууд байгаа. А тийм хардлага байхаг бол үүсэх одоо ямар ч боломж байхгүй шүү дээ. За Лукашенкотой бол уцаар ирсэн, хаанаас ирсэн мэддэггүй. Тэгтээ Назарбаев. А Назарбаев бол ингээд нуран унжийн гэдэг маань дэглэм нуран унжийн гэдэг маань бол юу вэ гэхээр Белорусын ерөнхийлөгчүүд бол тийм таатай мэд юм шүү дээ. Энэ хоёр хоёулаа ижлэхэн 30 жил төр засгийг тасралтгүй барьсан хүмүүс шүү дээ. Тэр Назарбаевын талынхан яагаад улс орныхоо эсрэг одоо ийм үүмийн сам үүсгэж вэ гэдгээр асуудал гарч ирэх гэдэг шүү дээ. Тийм. Энэ бол юу вэ гэхээр яг хөө тэр үнийн хөрөгдөл бол зур шалтгаан болохгүй. Яг тийм моментиг л хүлээж авсан тахгүй. Өөрөөр хэлбэл бас нөгөө нэг хүний одоо дэглэмийг бол энэ авторитар дэглэмийг эсрүүцэн хөдөлгөөн гарч ирлээ шүү дээ. Тэгэхээр энийг бол инх цаараагүй байдалд оруулахын тулд нөгөө талынхан энэ хөдөлгөөнд бол өөрсдийнх нь талын туршуулгуудыг шуургуулж оруулаад ингээд инх цаараагүй байдал болгоод тэгээ энийг бол одоо сүулт нь бол хүчээр дарах гэсэн тийм л бодол байсан байх гэж зүгээр ингээд хөндлөнгөөс ажиглахад тийм зүйл харагдав. Энэ бол гадны турхиралт одоо таны хэлтгэр дээр одоо алын бүлэглүүдийн одоо явуулахаас гадна бас өөр том гүрнүүдийн бас нэг тоглолт яваад байна уу гэж харагдаад байна. Би бол харин энэ дээр бол харин Казахстаны төрийн удирдлагууд нь ч тэр Оросын холбооны улс ч тэр ерөнхийдөө бол одоо НАТО, Америк нэгдсэн улсын гар хөл оролцсон гэдэг ийм мэдээлэл бол хийгээгүй. Хийгээгүй. Харин хамгийн түрүүнд бол харин Америк нэгдсэн улсын төрийн департамент бол энэ үйл явдлыг бол Америк нэгдсэн улс огт холбогдлого гэдэг бол мэдгдсэн. Бид үйл явцын өрнөлийг харж байна. За тэгээд дээр нь бол энэ аюулгүй байдлын хамт ажиллагааны хурлын цэрэг оруулах үйл явцыг бид нар ажиглаж байна гэдэг. Ингээ мэдгдлийгэд Европын холбоо, Европын аюулгүй байдлын хамт ажиллагааны баг хурал энэ төр бол ингээд байр суурийг илэрхийлээд хэллээ л дээ. Бас нэгэн цагт Путин ерөнхийлөгч ингэж хэлсэн шүү дээ. Казахстан улс бол хизээч одоо тусгаар тогтносон улс байгаагүй гэсэн нэг үгийг хэлжсэн санагдчихэв. Энэ нь магадгүй асуудлыг ингэж одоо энэ хэмжээнд рүү түлхэх юм нөлөө үзүүлж байгаа гэж хараад байна. Тэрийг бол Путин хэлгүүлд тэр нөгөө өөр парламент ингэж хэлсэн. Аа за. Тийм. Тэгээд тэр нь бол нэлээд маргаан дагуулад нэлээд ноцтой юм болсон. Ер нь бол яг хуу Оросын холбооны улс бол одоо энэ 15 республикуд байсан энэ улс дотроос хамгийн урт хуурай замыг хилэлж байгаа. 7400 гаруй километрийн хилэлдэг. За дээр нь бол энэ чинь нийт хүн амынхын бараг 19 орчим хүн бол орсууд байж байна. Тий. За 3 сая орчим гэсэн. Тий, энэ 3 сая орчим. Тэгээ нийтдээ бол Казахстан чинь өөрөө бол нэг 19 сая хүн амтай байж байна. Ерөнхийдөө ийм учраас бол Казахстанд бол Оросын ашиг сонирхол байж байгаа. А дээр нь бол юу вэ гэхээр Казахстан бол асар их баялагтай. Газрын тос байгалийн ялангуяа ураны нөөцөр бол ер нь одоо дэлхийд ихний байранд жагсаж байна. Тэгээ энэс болоод сая бол энэ ураны одоо үн бол эрчим хүчний бирж төр бол өсөж эхэлсэн. Тий, баг 10%. За дээр нь бол энэ сая тэр энэ имэх замраагүй одоо дээрм тонуулын үеэр чинь бол тэр Казахстан чинь тэр Алматыгийн ойролцоо бол асар том одоо биткойн олборлдог тэм том цогцлол байсан биз дээ. Бүр асар том цогцлол. Тэр чинь бас эвдэн сүйц гсэн байна. Тэгэхээр зах зээл дээр биткойн хэн ш түүнийг дагаад нэг дагалдсан янз бүрийн коинуудын хан шиг дээр бол уналт үзүүлж байна шүү дээ. Тийм учраас бол энэ дээр бол Орос бол яахааргүй хамгийн түрүүнд бол одоо бүрэн дэмжиж зэрэг оруулсан шүү дээ. Украиныг эзэлж исэн одоо тэр зэрэг зэвсгийн одоо бүрэлдэхүүнээс ч өргөн хэмжээтэй тийм фронтыг л одоо Казахстан руу оруулчлаа шүү дээ. Тэгэхээр энэ ер нь бас цаана ингээд тэндээ үлдчихв гэсэн юм эрсдэл байна. Тэгэхээр энэ дээр зүгээр Токаев зүгээр хяналтыг өөртөө авч чадах уу? Одоо тэр хамтын аюулгүй байгууллагын одоо тэр зэргүүдийг буцаагаад одоо
арга хэмжээний ийм эрх мэдлэлтэй байж чадах уу гэдэг эргэлзээтэй юм л да. Би бодвол ерөнхийдөө бол яг Путинтэй ярилцсан ярилцлагууд нь харж байгаа нь одоо байдал хэвэн боллоо. За яаралтай хугацаанд нь тусламж үзүүлсэн талархлаа илэрхийлээ. Одоо бол үндсэндээ бол би бол эрх мэдлийг бол дахиад бүрэн авсан. А гэхдээ энэ бол өөрөөр хэлбэл бүх асуудал тогтвортчод намцсны дараа энэ хамтын аюулгүй байдлын гэрээний байгууллагын зэргүүдийг бол нутаг буцаана гэдэг бол одоо болтол хилээг байна. Харин тэр л ойлгомжтой байна. Тэгэхээр одоо бид нар бол юу харах вэ гэхээр яг одоо ирээдүйд болох үйл явцыг л харна. Энэ байгууллага яаж үйл явцыг өрнөх үүдгийг харна гэсэн үг л дээ. Гэтэ ер нь зүгээр Токаевыг ард иргэд нь бас төдийлэн одоо дэмжихгүй байгаа юу гэхээр одоо яхаараа ус орнолуу одоо харийн зэргүүд оруулахыг одоо зөвшөөрдөг юм бэ гэдэг тий байдал тэгтлээ одоо бас гадны зэргүүдийг өөрөх хэмжээнд байгаагүй л гэж шүмжлээд байна л да. За яг би бол харахтаа үнэхээр байдал бол хяналтаас гарч эхэлсэн. Байдал хяналтаас гарсан. Тэгээ гол хүчний байгууллагууд бол ялангуяа одоо нурцлтаан хот бол аюулгүй байдлыг чангатгасан. Орж гарах бүх хөдөлгөөнийг хаасан. Одоо бол чинь Казахстанд бол гаднаас орох хөдөлгөөнийг бол хаацсан байж штэ. За агаарын нислэг бол одоо бүр 19 хүртэл зогсцсон. Тэгэхээр энэ бол өөрөөр хэлбэл юу вэ гэхээр хяналтантаа авах хүч бол зэвс өөрийнх нь одоо айрын бол ер нь бол бага хүчтэй л байдаг байсан байна гэж би зүгээр хараад байгаа. Одоо чинь Белорус бол нөхцөл байдал хүндэрч явахт бол яг айрын нь бол бүрэн хяналтаа авахт бол бас чадахгүйсэн шүү дээ. Тийм. Одоо дундад асуудал бол тийм. Тэгээ одоо хамгийн гол асуудал бол хамгийн сэтгэл төгсж байгаа орон бол чинь би бол Туркменстан байна гэж бодож байгаа. За. Туркменстан бол нэг хүний тахин шүтгүүд бол бүр дээд цэгтээ туйлдсан. Хаалттай банк төгсгсэн ийм ус байж байгаа шүү дээ. Назарбаевс долоон дор бүр Назарбаевс бүр долоон. Назарбаевч бол шүүмжлүүлсэн ч гэсэн юм хийсэн үү? Улс орноо бол өндөр төрөгсөн. Ер нь бол яг нэрлсэн үнэлгээгээр бол дотоодын нийт бүтээгдэхүүн нь бол 170 миллиард доллар. Нэг хувь онд хоногт нь бол тухайлх нь бол одоо 900 мянган доллар байгаа. Өөрөөр хэлбэл нөгөө Каспийн тэнгисийн иргэний байгалийн байлгыг бол бас эдийн засгийн хөгжүүлэлт бол цохимжинд бол маш сайн ажилласан. Гэхдээ энэ нь бол тэр нэг хүний тахин шүтэх эрх мэд нэг хүний гар төлөв орох ерөнхийдөө бол Назарбаевч нь бол ерөнхийдөө бол Казахстаны султан гэдэг үсэн шүү дээ. Тий. Өөрөөр хэлбэл нийгмийн тэгш бус байдлыг алдагдуулсан, эрх мэд төвлөрсөн, ардчлал хумигдсан, хэвлэл мэдээллийн бүх хэрэгсэл зөвхөн нэг талд үйлчилж байгаа. Энэ гол гол өндөрлөгүүд өөрийнх нь одоо ахту хамаатан садангаар дүүрсэн энэ юм бол яаж зөвтгөж чадахгүй гэдэг үйлчилж байгаа юм. Тэгэхээр манай Монгол улсад ч гэсэн одоо энэ Казахстанд айлхын ийм нөхцөл байдал ер нь үүсэх магадлал байна. Нэг нам одоо хит одоо давмгайлсан, сөрөг хүч нь одоо инлээд суларсан, дээрэс нь одоо ингээд төрийн алба одоо төрлийн алба болж хувирсан ийм нөхцөл байдал нь магадгүй бас ингээд эдийн засгийн нөхцөл байдал дээрээс улс төрийн нөхцөл байдал одоо ингээд дэврээд одоо имхцамбараггүй байдал үүсчихвэ гэсэн болгоомжлол бас байна л да тийм. Яг би бол энэ улс төр дээр бол би тэгж харахгүй байгаа. За. А гол би бол өөрөөр хэлбэл энэ 20 оны улсын хурлын сонгуулийн үр дүн. А 21 оны ерөнхийлөгчийн сонгуулийн үр дүн. Энийг бол бид хүндэтгэх хэрэгтэй. Энэ түүнээс бол одоо тэгсэн гэсэн гээд сонгуулийн үр дүн бол би ингэж хүндэтгэв. А болгоомжлол байна. Энэ юу вэ нөхөлтөр? Биднээс бас засгийн газрын бодлогоос үл хамаарсан дэлхийн нийтийн хэмжээнд яг ижлэх юм байгаа. Энэ бараа бүтээгдэхүүний энэ үнийн хөөрөгдөл, энэ бараа бүтээгдэхүүн түгжрэлт. Энэ чинь гинт хөдөлгөөнд гинт тэг зөксөлт хийгээд энэ чинь баг 98 их 80 дам долларын дэлхийн эдийн засаг зөксөд тэгээ ингээ айчмаар хөдөлгөөнд ороод ирэхлээр нөгөө дид бүтц логистик нь ачаалал таахгүй болоод ирлээ шүү дээ. Тийм л ковидын үед бол бид нар бол дайны нөхцөл байдал шиг уу байна гэж ойлгоцтой шүү дээ. Тэр ийм үед бол хүссэн үсээ байхгүй хүний эрх чөлөөтэй байх байдал дээр зөрчилдөөд ингээд асуудал бол ноцтой болох магадaltaй байхгүй. Энэ нь өөрөөр хэлбэл нийгмийн бохирдол байж байгаа. Тэгээ энэ бол өөрөөр хэлбэл бас төр засгийн бодлогоос ос ч юм уу үл хамааралсан дэлхийн нийтийн ийм асуудал байж байгаа байхгүй. Тийм учраас энэ дээр бол бид нар бол одоо хамгийн гол нь төвчөртэй хүлцээтэй юм нэгдэлтэй байх гэдэг ийм юм их л би одоо
ерөнхийд нь бол хэлэх гээд байгаа юм л да. Ерөнхийдөө бол одоо нэг жом алах гээд гэрээ шатаачдгийн үлгэр л одоо Казахстан дээр харагдчихсан. Ерөнхийдөө бол тэр ийм байдалд орохын тулд бид нар өөрсдөө бас хүлээцтэй байх хэрэгтэй. Нөгөө талаараа бас ирэх баригчдаас одоо зүв бодлого явуулахыг давхар шаардах хэрэгтэй. Тэгээ би бол харин одоо яг энэ одоо эдийн засаг бол зогсон байдалд ороод тэгээ ийм байж байгаа хүнд бол үндсэндээ төр засаг бол баг жил 5 сарын хугацаатайгаар бол иргэд аж ахуй нэгж байгууллагуудын гэрэл дулаан хогны мөнгийг төлөлөө шүү дээ. Тэгээд сая бол ингээд ахаа 6 сараар жишээ нь тог гэрлийн мөнгийг чөлөөлөх асуудал бол үргэлжлэлээ. Хүүхдийн мөнгийг бол 100 мянган төгрөг болгосон энэ бол үргэлжлээд явж байна. Энэ бол зөх хэмжээнд бол бас энэ бохомтлыг сааруулах одоо намжихт бол их чухал би тусдгүй болсон гэж бодож байгаа. Тэгэхээр нөгөө талаараа нэг хүний дарангуйлал бий болоход энэ улсын одоо Казахстаны ерөнхийлөгчийн засаглал бол нөлөөлчлөө. Тэг хэрвээ парламентын засаглал байсан бол бас харьцангуй парламент дээр хэрэлдэж муудаад ямар ч гэсэн нэг тийш нэг дундын нэг хөлбөр гаргаад ирэх боломжтой байсан. Яг хөө энэ улс орнуудыг харахад их зовлонтой байна. Одоо чинь Киргиз бол парламентын засаглалтай. За ингээд өөрөөр хэлбэл одоо маш их тогтворгүй жагсаал цуглаан хийгээд ингээд өөрөөр хэлбэл одоо ерөнхийлөгч авч яад буцаагаад ерөнхийлөгчийн засаглал руу орж шít. Тэгэхээр нөгөө талд нь болохоор ерөнхийлөгчөөс парламентын засаглал руу орох юм ингээд өөрөөр хэлбэл Төв Азийн өөрийнх нь энэ юу бол их улс төрийн одоо үнд суурь нь бол их төвөгтэй. Ерөнхийдөө нэг юм дарангуй ардчлал бол ардчлал бол ер нь төлөвшөөгүй ийм байж байгаа коммунизм руу ороод коммунизмаас зах зээл руу ороод тэгээ энэ төр чинь бол угаасаа одоо султанаатын ийм одоо уламжлал бол угаасаа байсан. Одоо тэгэхээр бид нар тажик өзбек ч гэсэн тэгвэл ер нь бас л удаж шүү дээ. За угаасаа Түркменстан бол одоо маш их боломжтой жоо энэ үйл явцаас. Беларусь ч гэсэн одоо Александр Лукашенко бол эндээс бол маш том бодж байгаа. Сургамж авч байгаа. Би ер нь хэрхэл зүйтэй гэдэг талаар нэлээд бодож байгаа болов уу гэж би гэж хараад байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь зөвөр эндээс харахад ер нь одоо энэ хуучин зөвлөлтийн бүрэлдэхүүнд байсан тэр холбооны улсын статусыг дахин сэргээх гэсэн Оросын одоо тийм бодлого бас яваад байна уу? Беларусаас эхэлж ин за одоо Казахстан сэргээ оруулаад авлаа. Тэгээ одоо ингээ Украинд л бас ингээ хизээ мөдгөө бас довтлох магадaltaй ийм нөхцөл байдал үүсчлээ гэсэн энэ бүх бүдл байдлыг харахад ер нь хуучин зөвлөлтийн тэр бүрэлдэхүүнийг дахин сэргээн байгуулах гэдэг. Наад санаа бодлогот ч нь бол би бүрэн санал нэг байна. Ягаад гэвэл яг одоо Оросын холбооны улс бол өөрийн одоо гол одоо бодлого нь бол юу байна вэ гэхээр энэ тусгаар улсуудын хамтын нийгэмлэгийн хүрээнд ч юм уу хуучин Орос зөв тулсын бүрэлдэхүүнд байсан энэ улсуудад өөрийн нөлөөгөө бол бэхжүүлэх. За тэгээд энэ цаашлахын бодвол ер нь бол холбооны улсын бүтцийг өргөжүүлэх ийм бодлого бол Оросын холбооны улсын угаасаа үндэсний аюулгүй байдлын өөрийнх нь бол хар хайрцагны бодлого байж байгаа. Ингэжээж өөрөөр хэлбэл Орос холбооны улс одоо энэ аюулгүй байдлыг хангаж байгаа. Одоо бид нар бол Казахстан юу Узбекистаныг харахад бол одоо народны одоо Луганскийн народны республик Донецкийн народны республик гэдэг нь хоёр тоглоомын засгийн газар гэж яриад шүү дээ. Энэ бол ерөнхийдөө бол Оросын холбооны улсын хил хязгаарын бүлэг шүү дээ. За өмнөд Осет болоод Абхаз үүж чинь энэ чинь яг чухамдаа бол гүржийн утга шүү дээ. Тэгээ энэ чинь тусгаар тогтнолоод хинч төвлийн төвшөрөг байгаа л да. Гэхдээ Оросын холбооны улсын хувьд бол чухал бүлэг болчихж байгаа байхгүй. Тэгээд өөрөөр хэлбэл Владимир Путин өөрөө нэг хэлсэн. 20 өөр зүйл толоод улсын сүрэл бол 20-р зууны одоо геополитикийн хамгийн том сүрэл байсан гэдэг Мюнхний олуулсан аюулгүйдийн баг хурал дээр хилээд энэ хурал дээр нь бол одоо Америкийн нэгдсэн улсын сенатч байсан Джо Маккей сууж гэсэн шүү дээ. Тэгээ манай үн чинь бол маш их шийдвэр өсч ирээд харин бол өөрөөр хэлбэл хамгийн том эмгэнэл бол зүйл толоод улсын холбооны улс дахин сэрэх явд бол харин 21-р зууны хамгийн том эмгэнэлт үйл явд болно шүү гэдэг. Америкийн сенат ч юм. Тийм, ингээ хэлжсэн байна. Тэгэхээр зүйл толоод улсын бүрэлдэхүүнд байсан энэ улс орнуудтай харилцах нь Оросын холбооны улсын гадаад хөдөлгөөн 1-р зорилго байдаг байхгүй. Тэгээд дараа нь НАТО, Европын улс, Америкийн нэгдсэн улс гэж явдаг. Одоо манайх бол хоёр хөштөг тэнцвэртэй харьцах бол гадаад хөдөлгөөн тэргүүлэгч гэдэг. Тийм учраас энэ бүс нутагч нь амар тайван байх нь Оросын холбооны улсад хэрэгтэй. А гэтэл энэ бүс нутаг амар тайван биш байх гэдэг нь эдгээр гадаадын хөл гараа оролцоод байна. Ялангуяа Америк
хөрөндийн хүнд гол оролцоод байна. Тэгээ одоогийн энэ дижитал хөгжил энэ нийгмийн сүлжээ бол маш ноцтой байдлыг бий болгох юм боломжтой. Асар хүчрэх юм зэвсэг биш шүү дээ. Нийгмийн сүлжээ бол. Тийм учраас бол энэ гадаадын хөрөнгө оруулалттай хэвлэл мэдээллийн байгууллагад чинь юуны өмнө бол хязгаарлалт эхэлчихэж байгаа. Энэ чинь бол өнгө төвсглийн гол их сурвалж болж байна гэж. Тийм учраас 2016 оны үндэсний аюулгүй байдлын стратегид өнгө төвсгөл бол Оросын холбооны улс занал учруулж байгаа гол аюулын нэгээр шинээр нэмж оруулсан баг.